За сайн байцгаана уу. За тэгээ өнөөдөр та бүгдтэй цахим номын сан ба COVID-19 гэдэг. За COVID-19-ийн одоо цахим номын сангийн үйлчлэгээчтэй энэ чиглэлийн одоо мэдээллийг хүргэхээр болоод байна. За уг сэдвээр танилцуулгыг бол одоо соёл урлагийн их сургуулийн багш Хайдав энэ одоо уриалгаар бол энэхүү Facebook live change-д бол нэгдэж байна. За өнөөдөр бол дэлхийн хүүхдийн номын өдөр гэдэг ийм сайхан өдөр байгаа. Энэ сайхан өдөр одоо цахим номын сангийн талаар нийт номын санч нартайгаа одоо бас энэ сэдвээр хуваалцах болсондоо бас баяртай байна. За яг миний хувьд бол цахим номын сангийн чиглэлээр мэргэшсэн ажилдаг одоо хүн бол биш. Гэхдээ номын сангийн чиглэлээр бол одоо 10 гаруй жил ажилласан туршлага байгаа. За тэгээ энэхүү туршлага дээрээ дулдуйтаад та бүгдэд танилцуулга мэдээлэл хийх болно. За тэгээ ер нь альва нэг сэдв, альва нэг зүйлийн талаар ярих заавал 3 цагийн хэмжээсээр бол авч үзэх шаардлагатай байдаг. Тэгэхээр ер нь Монгол цахим номын сан гэдэг зүйл маань хизээнээс яг яригдаж эхэлсэн юм бэ. За яг ямар хуу утга агуулгаар явж ирээд өнөөгийн цаг үед хурж ирвэ гэдэг чиглэлээр авч үзнэ. За тэгээд цахим номын сан гэж яг юу вэ? Цахим номын сан гэдэг зүйл маань өөрөө маш ерөнхий ойлголт байсаар ирсэн. За цаашдаж ерөнхийдөө одоохондоо ч гэсэн ерөнхийдөө бол маш тийм ерөнхий ойлголт байсаар байна. Тэгэхээр ерөнхийдөө бол он жил өнгөрөх тусам ерөнхийгөөс нарийсаж байгаа ийм ойлголт. Тэр хэрээр бол одоо номын санчтаас маань маш нарийн ур чадваруудыг шаардаж эхэлсэн баг. Тэгэхээр яг энэ шаардагдаж байгаа нарийн ур чадваруудын талаар цаашид энэ танилцуулгын сүүл рүү бол авч үзэж ярилцахаар байгаа. За тэгэхээр сая бол ерөнхийдөө 3 цагийн хэмжээс гэдэг нэг зүйл ярьлаа. Яг цахим номын сангийн тухай Монголд хизээнээс яригдаж эхэлсэн юм бэ гэдэг ерөнхий ойлголт байсан гэж дурдсан. Тэгэхээр энэ номын санч гээд манай мэрэгжлийн онл арга зүйн ганц сэтгүүл байдаг. За уг сэтгүүл дээрээс 1990-с 2010 он хүртэл бол одоо автоматжуулалттай холбоотой мэдээллүүдийг шүүж бас үзсэн байгаа. За ингээд бол 30 гаруй мэдээллүүд бол харагдаж байсан шүүж бол гарч ирсэн байгаа. За тэгээд хамгийн анх бол 1990 онд соёлын гавьчлалтын цагаачгүй бол номын сан компьютерчлах гэдэг чиглэлээр бол мэдээллийг бичиж хэвлүүлж исэн байгаа. Бичиж хэвлүүлж байсан одоо түүхэнд баримт бол үлджээ. Тэгэхээр ер нь цахим номын сангийн тухай ойлголт бол өөрөө номын сангийн автоматжуулалтын тухай ойлголттой бол нэгддэг ийм асуудал байна. Тэгэхээр 1990 онд бол одоо мөн одоо бүгд найрамд Монгол ард улсын мэдээллийн системд үндэсний номын сангийн гүйцэтгэх үүрэг гэдэг мэдээлэл гарч байсан. За 1995 онд одоо улсын хурлын номын сангийн эрхтэж байсан Янжин Цэрэнгуан одоо номын сангийн каталогийг компьютерт шилжүүлэх ажил гэдэг ийм мэдээлэл бас гарч ирсэн байна. За 1996 онд бол одоо Улаанбаатартны төв номын сангийн захирал байсан Мэжид Доржгой, за мөн ном зүйч байсан Төмөр Тугай нарын Америкийн номын сангийн туршлагаас гэдэг ийм зүйл гарч ирсэн байна. За тэгэхээр энэ нийтлэлээр бол Америкийн номын сангуудын туршлагуудыг бол цахим номын сангийн туршлагыг бол илүү дэлгэрүүлж танилцуулж бичсэн иймэрхүү зүйлүүд байсан. За энэ талаар бол зөмөрөө сүүлд бол яг хотын номын сангийн жишээн дээр бол авч үзэхээр байгаа. За 1996 онд одоо үндэсний номын сангийн саран чимээгийн номын сан компьютерчлах гэдэг бас нэг ийм өгүүлэл бол хэвлэгдэж гарч ирсэн байна. За тэгээд үүний дараагаар бол одоо номын сан маань интернет холбогдох тухай, холбогдсон тухай мэдээлэл гарч ирсэн байна. За мөн одоо орчин үед бол одоо манай ихтэй сургуулиудын хамгийн их хэрэгжилж байгаа цахим мэдээллийн сан
гэж нэрлэгддэг цахим сан, цахим номын сан, EBSCO, E-Apple нийтийн тухай бол одоо Монголын уран зохиолын актем бол 2001 онд танилцуулжсэн байх жишээ нь гэх мэтлэнгийн. За 2003 онд бол одоо Инжин Цэрэнгуйгаас номын сангийн каталогийн карт, формулярыг одоо текст бокс ашиглан хийх арга. За цог жаргал одоо мэдээллийн системүүд гэх мэтлэнгийн мэдээллүүд бас хэвлэгдэж байжээ. За үүний дараагаар 2003 онд одоо их жаргал ба соёлын яамд ажиллаж байсан. За мөн үндэсний номын сангийн арга зүйн хэлтсээр ажиллаж байсан хүн байгаа. За энэ хүний маань номын сангийн каталог дэх цахим системийн одоо цахим каталог гэсэн ийм өгүүлэл бас гарч ирсэн байж байгаа. За 2010 онд бол одоо RFID технологи буюу радио давтамжит төхөөрөмжийн тухай гэдэг ийм өгүүлэл. За миний бие Солонгосын олон улсын хамтын ажиллагааны байгууллагын мэргэжилтэн Шинхээон гэдэг эмэгтэйтэй хамтарч одоо бичижсэн байгаа. За энэхүү систем нь бол одоо бид бүхний одоо цахим номын сангийн тухай ойлголттой холбогдож энэ слайдын дундуур хэсэгт бол ухаалаг номын сан гэдэг хэсэгтэр бол бас гарч ирэх зүйл байгаа. За 2011 онд бол одоо номын сангийн онлайн систем цахим онцлог үйлчлэг гэдэг ийм мэдээлэл бол гарч ирсэн. За энэ бол яг 2011 онд бол Улаанбаатар хотын Төв номын сан, Солонгосын олон улсын хамтын ажиллагааны байгууллага, за мөн Монголын номын сангуудын консорциумтай хамтраад номын сандаа бол КОХО системийг нэвтрүүлсэн байгаа. За мөн цахим онцлогийн үйлчлэгээ гэдэг ийм үйлчлэгээр нэвтрүүлж ирсэн. За одоо ч бас энэ үйлчлэгээ мөн ажилласаар байгаа. За үүний дараагаар одоо 2011 онд соёлын урлагийн сургуулийн багш Хайдвын нээлттэй ихтэй програм хангамж ба номын сан гэсэн ийм нэртэй өгүүлэл бас гарч ижээ. За уг өгүүлэл нь бол одоо яг номын санг цахим онцлогийг одоо цахим онцлогийн системийг бий болгоход ямар систем ашиглавал илүү одоо үр дүнтэй боломжтой байдгийг бэ гэдгийг бол харуулж өгсөн иймэрхүү өгүүлэл байж байгаа. За үүний дараагаар 2011 онд замун Солонгосын мобайл номын сангийн үйлчлэг гэдэг нийтлэлийг өгүүллийг бас Шинхээонтой хамтарч хийж ирсэн. За 2012 онд бол одоо энэ үндэсний номын сан маань шинэ цахим үйлчлэгээ нэвтрлээ гэдэг ийм мэдээлэл гарч ирсэн байна. За тухайн үед бол iNom гээд сайт гараад уг сайттай хамтарч энэхүү цахим онцлогийн үйлчлэгийг бол нээж ажилуулж исэн байгаа. За 2012 онд бол одоо үндэсний номын сангийн ахлах арга зүйч цог жаргалагч маань одоо Солонгосын Гёнгийн мужийн одоо олон орны соёлын кибер номын сан гэдэг чиглэлээр мэдээлэл өгч ирсэн. За 2012 он 2009 онд бол одоо манай үндэсний номын санд ажиллаж ирсэн Үлзий утгын 1991-ээс 2011 оны сонингууд цахим хэлбэрт орлоо гэдэг ийм мэдээлэл орж байсан байна. За мөн Бат Эрдэнэ одоо үндэсний номын сан олон улсын онлайн каталогт нэгдлээ гэдэг ийм мэдээлэлд орж ирсэн байна. За та бүхэн эндээс анзаарсан бол энэ тод хараар хийцэн байгаа хэсгүүд маань бол яг энэ цахим номын сан гэж юу юм бэ? Яг тэрийг илэрхийлж болох үс мэдээллүүдийг нь бол одоо ингээд тодруулж харуулсан байгаа. За бусад одоо энэ арай бүдэг байгаа мэдээллүүд маань мэдээллийн чанартай зүйлүүд байна. Тэгэхээр ер нь бид бүхэн цахим номын сангийн тухай ярихаар хэн бүхэн хийж чадмаар ч юм шиг санагдаад байна. За яг хийх гэдгээр бас хийх тийм арга зүй энэ нь бол байдгүй. Тэгэхээр одоо энэ дээр харагдаж байгаа тодор харагдаж байгаа зүйлүүд нь бас нэлээд тийм боломжийн төвшөнд хийгдсэн ийм мэдээлэлүүд байгаа. За харин одоо ингээд энэ өнөөдрийн өндөрлгөөс эргээд харахад эдгээр зүйлүүдийн маань хэдэн хувь нь одоо ажиллаж байна вэ? Яг үйлчлэгэнд нэвтрээд явсаар байна вэ? Хэдэн хувь нь байхгүй болсон байна вэ гэдгийг бид бүхэн бас нэг үзэж дүгнэлт хийх шаардлагатай болж байгаа. За тэгээд дараагаар нь энэ Улаанбаатар хотын Төв номын сангийн яг цахим онцлогийн түүхийн талаар одоо бяцхан тийм танилцуулгуудыг одоо хийхээр бэлдсэн байгаа. Тэгэхээр 1996 онд Монгол улсад яг интернет үүсэж бий болж байсан цаг үеэс бол энэ цахим номын сангийн талаар Улаанбаатар хотын Төв номын сан эрчимтэй ажлуудыг хийж эхэлсэн байдаг. Үүний нэг илэрлэл нь бол одоо энэ Datacom компанитай хамтраад ийм төсөл хэрэгжүүлсэн байна. За энэ хүү төсөл нь бол одоо ерөнхийдөө номын санд одоо програм хангамж худалдаж авах, за электрон каталогтой болох үйлчилгээний
програмуудыг нэвтрүүлэх ийм л зүйл байсан багт. За тэгэхээр 96 оны үед бол электрон номын сан гэдэг зүйлийг үйлчлэгний програм хангамж, электрон каталог гэдэг байдлаар бол бид бүхэн анх эхлээд харж ижээ. За үүний дараагаар түрүүн бид бүхэн дээр дурдсан цахим номын сангийн тухай ойлголт. Улаанбаатарын төв номын сангийн захирал Мижид орж гээд хүн байсан. За энэ хүн бол одоо ном зүйчийнхаа хамтаар Америкийн нэгдсэн улсын хэд хэдэн мужаар ажиллаад, аялаад, туршлага судлаад ирсэн байдаг. 98 онд. За явж ирээд сонд ярилцлага өгсөн байна. Электрон номын сантаа болцоход байхад бид гэдэг. За цэг асуултын тэмдэг анхаарлын тэмдэгтэй. Тэгээ энэ дээр юу гэж нэрлсэн бэ? Юу гэж ярьсан бэ гэхээр номын сан гэдгийг одоо бид бүхэн Америкийн нэгдсэн улсад бол жинхэнэ утгаар нь үзэж харж явлаа. За орчин үеийн төвчнөөс бид бүхэн одоо тийм их хойно хоцорсноо ойлгож байгаа. Америкийн нэгдсэн улсад бол одоо электрон номын сан гэж. Электрон номын сан гэдэг маань нөгөө утгаараа бол цахим номын сан гэсэн үг. Маш олон төрлөөр бол энийг ярьж ирсэн. Виртуал номын сан гэж ярьдаг, электрон номын сан, тоо номын сан гэж ярьдаг байсан. Тэгээд хүн төрөлхтний одоо соёлын энэ өндөр түвшинд одоо хүчтгүү маа гэхэд ямар ч байсан ойртож очих тийм зорилт тавьж ажиллаж байна гэдэг ийм мэдээллийг бол одоо тухайн үеийн соник хэвлэлүүдээр өгч ирсэн байх юм. За үүний дараагаар цахим номын сангийн тухай бас нэг ойлголт орж ирж байгаа. За тэрний үеийн гэхээр Монголын номын сан интернет анх удаа холбогдлоо гэж. За энэ бол 1999 он. Засгийн газрын мэдээ зан дээр бол хэвлэгдсэн зүйл гэж. За энэ интернет холбогдоод Улаанбаатарын төв номын саныг юу хийсэн бэ? Энэ интернетийг зөвхөн ажилчдынхаа хэрэгцээнд ашигласан юм уу үгүй юм? Гэт үзэхээр тухайн үед бол одоо бас нэлээд мундаг инженер ажиллаж исэн. За манад Бэг Зүрэн гэдэг байсан тэр хүн бол энэ ажлыг бол ерөнхийдөө гардан гүйцэтгэж явуулж исэн. За мэдээж тухайн үеийн одоо удирдлагууд бол энэ шийдвэрийг гаргасан. За Datacom компанитай бол хамтарч ажиллаж исэн баг. За энэ үед бол одоо Австралийн одоо хөгжлийг дэмжих сангаас $8,000 санхүүжилт аваад уншигчийн соронзон карт ба хяналтын машин зэрэг иймэрхүү зүйлүүдийг аваад ашиглаж исэн баг. За тэгээд тухайн үед бол хүмүүст интернетийг одоо ашиглуулах эрхийг олгож исэн баг. 3 цаг үнэгүй ашиглах. За мөн дээрээс нь одоо номын сангийнхаа уншигчдад зориулаад мэйл нээж өгдөг одоо ийм үйлчлэгийг бол бас давхар нээж исэн. Тэгээ энэ хүү үеийн үйлчлэгээ маань одоо ямар ч одоо үед бас одоо хүртэл хүмүүсийн сэтгэл зүрхэнд бас үлдсэн байдаг. За энэ тухай бол яг энэ 2020 оны 3 сарын 13-нд одоо энэ дэлгэцэн дээр харагдаж байна. Жиргэн дээр явсан баг. За 1-р курсын хөдөөнөөс ирсэн оюутан 1995 онд Нацгторжийн номын сан дээр ирээд интернет хайлтын системийн сургалтанд сууж байлаа. Datacom Magic нэг. Яг тухайн үед бол одоо энэ интернетийн үйлчилгээ иргэдэд одоо мэдээллийг оруулж ирж исэн ийм компаниуд. За дараагаар нь энэ жавхлан гэдэг нэг хэрэглэгч Нацгторжийн номын санд орж мэйл явуулдаг байсан 97 оны хавцаг. Тэгэхээр энэ номын сан гэдэг зүйл маань өөрөө интернет холбогдох юм бол цахим номын сангийн үйлчилгээг яаж явуулж болдгийн жишээ бол энэ дээр харагдаж байна. Мөн тухайн номын сан бол зөвхөн ном гэдэг утгаараа бол бас хандаж болохгүй болчиход байгаа номын сангийн үйлчлэгийг бол. Тэгэхээр тухайн үед бол хэрэглэгчдийг, уншигчдыг шин технологи зургах, шин дэвшилтэд зүйлүүд мэрэгшүүлэх чиглэлээр бол ажиллаж ирснийг одоо энэс харж болохоор байна. За дараагаар нь Улаанбаатар хотын төв номын сангийн одоо 3 дугаар салбар интернет холбогдлоо гэдэг зүйл байж байгаа. Тэгэхээр нэг хэсэг бол одоо бид бүхэн интернет холбогдох юм бол цахим номын сан гэж ойлгодог. За электрон каталогтой болчих юм бол тэрийг цахим номын сантай болчихлоо гэж ойлгодог. Иймэрхүү жишээнүүд байсныг бол одоо эдгээрээс бол харж болохоор байгаа. За 2005 онд Улаанбаатарын төв номын сангийн 25 жилийн болсон байдаг. За уг он үеэр бол Монголд автоматжуулалтын анхны алтан хараацаа гэдэг ийм мэдээлэл бол одоо тухайн үеийн өдрийн зүүн дээр гарч ирсэн байна. За яг яагаад одоо тэгж нэрлэгдсэн юм бэ гэдэг. Тухайн үед бол Алиса програмыг үйл ажиллагаанд нэвтрүүлсэн байсан байна. За номын сангийн веб хуудсыг бас ажиглуулсан. За энэ веб хуудсан дээр бол одоо тэр Монголын аман зохиолын сан гэдэг тусдаа тийм
дагвар сайтыг нээгээд тэн дээр үлгэр, домог, тууж, за мөн нацагд оржийн зохиол бүтээлүүд, Монголын зохиолчдын бүтээлүүдийг бас хийсэн тийм дагвар тийм сайт явж ирсэн. Энэ бол цахим номын сангийн үйлчлэгийн бас нэлээд томоохон хэлбэр гэж бас үзэж болно. За дээрэс нь интернетийн үйлчилгээ бол үзүүлж байсан. За имэйлийн үйлчилгээ, уншиж хэрэглэгчдэд интернетийн сургалт явуулж байсан байна. За мөн мэдээлэл төгөөх систем гэсэн гэх мэтлэнгийн ийм олон төрлийн үйлчлэгүүдийг үзүүлж байсан учраас Монголын автоматжуулалтын анхны алтан хагаацай чиглэлээр сонин хэвлэлээр бичигдэж байжээ. За 2007 онд бол Улаанбаатар хотын Төв номын сан, Шинжлэх ухаан технологийн их сургуулийн холбоо мэдээллийн сургуулиуд хамтраад электрон номын сан гэдэг сэдвүүтэй юм баг урлыг бас зохион байгуулж ижээ. За энэ тухайн үед одоо бид бүхэн цахим номын сан гэдэг тухайн үед электрон номын сан гэдэг чиглэлээр явж ирсэн. За энэ үед бол Монголын номын санчдын сангуудын маш нэлээд олон төлөөллийг бол хамруулад уг сургалтууд бол явж ирсэн. За энэ үед бол Улаанбаатарын нийтийн номын сангийн тун агуулмж зэрэг ийм сэдвүүдээр ихтгэл хилцүүлж байсан байна. За 2009 онд гэрээсээ хүссэн ном олж болно гэдэг ийм мэдээлэл үндэсний шуудан сонин дээр хэвлэгдсэн байж байгаа. Тэгэхээр тухайн үед бол та бүхэн санаж байгаа бах Ask Library @yahoo.com гэсэн хаяг байдаг гэсэн. За энэ хаягаар бол уншигч хэрэглэгчдэд байнга мэдээлэл түгээдэг, мессенжер авлагаа өгдөг байсан. За тухайн үед бол тэгээ яасан гэхээр зөвхөн чатын төвшөнд авлагаа өгдөг, мэдээлэл өгдөг байсан бол уншигч хэрэглэгчид та бүхэн хүссэн зохиол, бүтээл, дуу, шүлэг, өгүүлэг юу гэдэг тэрнийхээ нэрийг илгээх юм бол манай номын сан тэрний чи сканер даад вебсайт дээр апплод хийгээд түүний татах линкийг бол илгээдэг ийм үйлчлэгийг бол нээж ажилуулж ирсэн байна. За харин 2010 он гарсаар Yahoo Messenger-ийн хэрэглээ иргэдийн дунд эрс багассантай холбоотойгоор бол уг үйлчлэгээ бол Yahoo Messenger-ийн энэ хүү үйлчлэгээ маань бол тасалдаад зогссон байгаа. За 2020 онд Улаанбаатарын Төв номын сан бол ухаалаг номын сан болно гэсэн ийм зорилтыг Улаанбаатарын Төв номын сангийн удирдлагын төвшөнд бол тавиад ажиллаж байгаа. За энэ талаар бол дараагийн слайдууд дээр бас дурдах учраас илүү бас дуртаад нуршаад бас яах вэ? За тэгээд энэ цахим номын сан өнөөдөр яг ямар байгаа юм бэ? COVID-19 үеийн цахим номын сангуудын цахим уншлага үйлчилгээ. Номын сан болгон маань дороо хичээгээд уншлага үйлчлэгийг бол цахимаар хүргэхээр бол маш идэвхтэй бол ажиллаж байна. За яг энэ үед бол яг би өөрийнхөө номын сан дээр явагдаж байгаа 3-4 жишээг бол татаж үзүүлэхээр бэлдсэн байж байгаа. Яг энэ COVID-19-ийн цар тахлын үед бол цахим номын санг илүү төгөлдржүүлэх, илүү хөгжүүлэх шаардлагатай байгааг бол Монголын номын сангийн салбарынд мэдрүүлж өгсөн ийм үйл явдал бол болж байна гэж миний хувьд бол харж байгаа. Бид бүхэн яг цахим номын сангийн чиглэлээр номын сангийн автоматжуулалт, цахим номын сангийн чиглэлээр ярьж эхлээд 30 орчим жил болсон боловч яг өнөөдрийн төвшөнд ингээ эргээ харахаар бол яг тийм бас байцтай, яг тийм маш тодорхойлсон тийм ойлголт бас төдийлөн бага байгаад байна. Яг үүн дээр суурлаад Монголын номын сангуудын мэргэжилтнүүд маань нийлээд номын сангийн цахим номын сангийн уншлага үйлчлэгийн журам ч гэдэг юм үү гэх мэтлэнгийн ийм зүйлүүдээ бол нэгтгэж ойлголтоо бас нийлүүлэх ийм шаардлага бас тулгарч байна гэж харж байгаа. Тэгэхээр Улаанбаатарын Төв номын сангийн хувьд бол яг энэ цар тахлын үед бол вебсайт дээр номын сангийн зочны ярилцлагын булан гэдэг юм болныг нэр ажиллуулж байгаа. За энэ хүү буланг маань манай номын сангийн захирал Индра санаачлан явуулдаг ийм булан байгаа. За тэгэхээр ер нь бол энэ хүү ярилцлагын буланд маань дандаа эрдэмтэд оролцдог байгаа юм бол. Тэгэхээр бид бүхэн орчин үед хүмүүсийг дандаа ном унш гэж уриалаад байхаас илүүтэйгээр мундаг эрдэмтэй хүмүүсийн номонд хэрхэн дурлсан, номонд хэрхэн шимтсэн ном унших арга барил. За тэдгээрийг хуваалцах замаар хүмүүсийг номонд дуртай болох ийм бодлого барьж байгаагийн нэг илэрхийлэл бол энэ юм аа. За энэ маань өөрөө цахим уншлагын нэг хэлбэр гэж бид бүхэн бас харж байгаа.
За дээрэс нь Facebook дээр бол одоо бид бүхэн бүтээлч орон зайн төвийн онлайн сургалтуудыг явуулж байгаа. За энэхүү төвийг бол одоо 2019 оны 4 сард Улаанбаатарын төв намын дээр нээн ажиглуулад жил орчим болох гэж байна. Бараг жил болж байна. За тэгээ энэхүү төвийг одоо Америкийн элчин сайдын яамтай хамтарч байгуулсан гэдэг манай намын сангийн салбарын маань бүгд гадарч мэдэж байгаа бах. За дараагаар нь захим каталогоор суурлаад бид бүхэн санамж ном зүй гэдэг. За бид бүхэн бол хүмүүст уншигчтай бол ямар чиглэлээр ямар мэдээлэл унших хэрэгтэй вэ гэдгийг байнга залуурдад чиглүүлж явах хэрэгтэй. За яг энэ вирус тахлын үеэр бол уншигчид маань бол вирусын чиглэлээр ямар номод уншвал зохих юм бэ? За энэ номуудыг одоо манай намын сан дээр унших боломж бол хомс байгаа. Гисэн хэдий боловч энэ хүмүүс өөрсдөө аль нэг газраас за яг намын сан ч гэдэг юм уу те намын төлөвч гэдэг юм уу тэр газруудаас магадгүй гэртэн ч байж болно юм бол тэр унших зүйлүүдийг бид бүхэн байнга чиглүүлж явах хэрэгтэй. За энэ үднээс бол одоо санамж ном зүйн бүртгэлүүдийг захим каталогоор дамжуулж явуулж байна. За дээрэс нь бол одоо ДЗ ном олголт гэдэг байна. За ДЗ номыг бол тухайн уншигч хэрэглэгч харааны бэрхшээлтэй иргэдэд байгаа төөрөмж дээр одоо суулгаж өгч үйлчилдэг ийм үйлчилгээ байгаа. За энэхүү үйлчилгээг бол одоо 3 сарын 1 хүртэл бол явуулсан байгаа. Тэгэхээр шууд төөрөмжн дээр суйрлуулж өгдөг учраас энэ бол ямар нэгэн тийм одоо халдвар дамжих эрсдэл бол том баг гэсэн үг. За мөн дээрээс нь одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориулсан видео контентуудыг бас хийж цуглуулж одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд бол хүргэж байгаа. Гэх мэтлэнгийн ийм зүйлүүдийг бол хийж хэрэгжүүлж байна. Тэгэхээр ер нь бол номын сангийн үйл ажиллагаа гэдэг маань өөрөө дан ганц номын бас үйл ажиллагаа биш юм аа. Бид бүхэн тэр номын санд цуглардсан байгаа маш их асар их тэр одоо мэдлэгийг ямар форматад хөрвүүлээд ямар суугаар яаж хүргэх вэ гэдэг дээр бас маш сайн бодох төлөвлөх ийм шаардлагатай болж байгаа. За тэр нь бол дээр бид бүхэн дурдсан тийм ирээдүйд одоо бид бүхнээс юу шаардж байна? Тэр захим номын сан маань одоо ерөнхийдөө нарийн лөө шилжээд за түүнтэй холбоотойгоор маш тийм нарийн ур чадваруудыг номын санчтаас шаардаж байна гэж ирсэн. Өмнө бол одоо бид бүхэн номын санч ном зүүч гээд үйлчлэгийн номын санч ном зүүч гээд явдаг байсан. Гэтэл одоо бид бүхнээс юу шаардж байгаа гэхээр information literacy буюу одоо мэдээллийн боловсрол гэдэг зүйлийг маш ихээр шаардаж байна. Одоо бид бүхэн зүгээр Facebook дээр юм тавихтаа ч гэсэн ямар байгууллагаас эрхлэн гаргасан мэдээллийг одоо олон нийтэд түгээх вэ? Тэр түгээж байгаа мэдээлэл маань одоо үнэн бодит юм уу? Ном унших тухай гэдэг одоо бичигдсэн зүйл болгоныг бид бүхэн шеэрлэх ёстой юу? Тэрийг яг ямар газраас ямар судалгаа шинжилгээнд дээр суурлаж хийгдсэн мэдээлэл вэ гэдгийг бас үзэж шинжлэх ийм шаардлагатай болж байгаа. Үүнийг бол мэдээллийн боловсрол мэдээлэлд хандах тэр хандлагын талаар бол ийм ойлголт байж байгаа. Мэдээллийн боловсрол бол маш их шаардаж байна. Таарсан болгоныг бас шеэрлээд байж болохгүй байх нь. За үүний дараагаар бол одоо энэ research library буюу судлаач номын санжийн тухай ойлголт. Ойлголт бол дэлхийд дахинд бас нэлээд газар авж байгаа юм ойлголт. Бид бүхэн одоо номын сангийн ажлыг илүү үр бүтээлтэй за мэдээж нь бол авлагын ажлаа илүү чанартай хийхин тулд авлагын ажлаа цахимаар чанартай хийхин тулд бол судлаач номын санч байхаас өөр аргагүй болж байгаа. За энэний тулд бид бүхэн мэдээллийн боловсролд маш гарсан ийм хүмүүс байж таарна гэсэн үг. За үүний дараагаар бид бүхэн content library гэдэг нэр томьёог авч үзэх хэрэгтэй. Content library гэдэг маань бол одоо номын санд байгаа тэр олон мэдээллийг бид бүхэн ямар хэлбэрээр ямар форматаар ямар суугаар дамжуулж хүргэх юм бэ? Үүнийгээ бол одоо тодорхойлсон ийм хүмүүс болох хэрэгтэй. Тэгэхээр бид бүхэн өнөөдөр бол нөгөө янз бүрийн програм хангамжууд, сувгууд эдгээрийг бүрэн дүүрэн ашиглаж чаддаг ийм хүмүүс болж төлөвшөх шаардлагад тулгарч байна. Янз бүрийн форматууд, янз бүрийн програм хангамжууд эдгээрийг бол ашиглах ийм шаардлагатай болж байгаамаа. За тэгээд энэ явцад цахим номын сан хөгжүүлэхэд нэм түрүүнд юу шаардлагатай байна вэ гэд энэ чиглэлээр нэг санал асуулга бол явагдана. Энд та бүхэн хариулаад явахыг
бас урж байна. За дээрэс нь энэ цахим номын сан гэдэг зүйлийг зохион байгуулахад бол зохиогчийн эрх гэдэг зүйл хамгийн түрүүнд бол тавигддаг байна. Бид бүхэн зохиогчийн эрхийн талаарх ойлголтгүйгээр мэдлэггүйгээр ийм зүйлийг хийх юм бол одоо шууд галаар наацантай адилхан зүйл болох гэдэг юм бол энэ зохиогчийн эрхтэй холбоотойгоор бол Монголд сүүлийн үед энэ мэрэгжлийн холбоод мэрэгжил арга зүйн төвүүд номын сангууд маань бас нэлээд сургалт семинаруудыг сүүлийн үед зохион байгуулж байгаа. За энэ мэтлэнгийн сургалтуудыг бол номын санчид маань бас алгасахгүй байх нь бол та бүхэнд бас маш их шаардлагатай гэж миний хувьд бол хардаг. За дараагаар нь дижитал дивайд гэдэг нэг зүйл байж байгаа. За бид бүхэн цахим номын сан ингээд яриад байдаг. Гэтэл бидний хийсэн мэдээллийг унших хэрэгцээд маань ашиглаж чадахгүй бол яах юм бэ? Яг өнөөдөр бол Монголын нийт хүмүүсийн одоо дийлэнх нь гар утас гэдэг зүйлийг ашиглаж чадаж байна. Ашиглаж чадахгүй байгаа хүмүүст бид бүхэн номын сангийн мэдээллийг хэрхэн яаж хүргэх вэ? Гэдэг дээр бол маш сайн бодох хэрэгтэй. Ашиглаж чадахгүй байгаа хүмүүст өөрөөсөө сургалтыг хийх хэрэгтэй. За дээр дурдсан 1995 6 7 оны үед уншиж хэрэглэгчдэд имэйлийн үйлчилгээ нээж исэн, интернетийн сургалт явуулж ирсэнтэй адилхан гар утсыг хэрхэн ашиглах юм бэ? За таблетэн дээр одоо ямар форматаар ямар номыг яаж татах вэ гэдэг юм уу те. Гэх мэтлэнгийн ийм сургалтыг бол номын сангууд бол зайлшгүй явуулж явах шаардлагатай. Энэ бол өөрөө цахим номын санг бий болгох бас нэг ажлын нэг хэсэг юм аа. За дээрэс нь нэгэнд одоо уншигч хэрэглэгчтэй сургачлаа гэхэд үүний дараагаар уншигчдаа хэрхэн яаж ухаалаг хэрэглээнд сургах вэ? Өнөөдөр цахим дээр суурилсан маш олон сөрөг үр дагавар гэмт гэргүүд бол маш их гарч байна. Тэгэхээр хэрхэн яаж одоо цахимыг зөв зүйтэй хэрэглэх юм бэ гэдэг тал дээр бас нэлээд бодох хэрэгтэй, сэргийлэх хэрэгтэй. Ийм ажлууд бол бас гарч ирж тулгарч байна. За тэгээд санал асуулгад оролцохын тулд лайва томруулж байгаад бас та бүхэн хараарай. Бас жижигхэн харагдаж магадгүй. За түрүүнд бид бүхэн ухаалаг технологийн талаар ярьж ирсэн. За энэ слайдн дээр бол ухаалаг номын сан, ухаалаг технологи гэж юу юм бэ гэдэг энэ талаар бол ярилцах байгаа. За тэгэхээр бид бүхний мэддэг, ашигладаг, үйлчлэгээ үзүүлж ирсэн зүйл маань бол ном гэдэг зүйл. Ном буюу хэвлэлийн бүтээгдэхүүн. За энэ хүү зүйл маань одоо каталог буюу бид бүхний хамгийн ашигладаг цахимтай холбоотой зүйл нь бол каталог гэж. Электрон каталогд бол item гэдэг нэрээр, ерөнхий нэрээр бол орж ирдэг. Ном хэвлэлийн бүтээгдэхүүн маань. За үүнийг бид бүхэн хуургаад хэрэглэгчдэд өргөхөд бол контент гэдэг нэршилтэй болж байна. За тэгэхээр бид бүхэн одоо ухаалаг технологи. За ухаалаг технологи гэдэг зүйл маань бас цахим номын сан, электрон номын сан гэдэг зүйлтэй маань бол бас холбогддог. 2020 онд Улаанбаатарын төв номын сан, ухаалаг номын сан болно гэж дээр слайдн дээр дурдсан. За энэ маань одоо түрүүнд дурдсан бас RFID технологи болон дата дээр суурилсан үйлчлэгээ гэдэгтэй бас холбоотой байж байгаа. Тэгэхээр та бүхэн маш сайн мэдэндээ Facebook дээр та хурдан морч байд юм уу? За эсвэл одоо ямар нэг сургалт, нэг номын сангийн талаар, ямар нэг сэдвийн талаар ингэ үзээд эхлэх юм бол тухайн Facebook маань та бүхэд яг түүнтэй адилхан мэдээллүүдийг санал болгоод эхэлдэг. Тэгэхээр өнөөдөр бид бүхэн номын сангууд дээр бүгд цахим электрон ухаалаг одоо програм хангамж техник технологиудыг ашиглаж байна. Тэдгэрүүд дээр маань бол бүгдэн дээр нь датанууд бол одоо бүрдсэн байж байгаа. Тэр датаг бид нэр хэрхэн яаж зөв зохистой ашиглах вэ? Хэрхэн яаж түүн дээрээ суурилж уншлага үйлчлэгээ хэрэгтэд хүрэх вэ гэдэг дээр бодох шаардлагатай болж эхэлж байгаа. За тэгэхээр ер нь бол сошиал дээр одоо бид бүхэнд харагдаад байдаг тэрхүү зүйлийг бол сошиал бабл буюу сошиал бөмбөлөг гэж нэрлэдэг юм бол мэдээлэл таны үдсэн мэдээлэлтэй адилхан мэдээллийг санал болгоод байдаг. Тэгэхээр номын сан бол өөрөө уншигчдыг судлах гэдэг маш том ажил байдаг. Бидгэд уншигч хэрэглэгчээ судалж ийж үйлчлэгээ үзүүлдэг байгууллага. Тэгэхээр заавал бид бүхэн асуусныхын дараагаар тэр хүмүүст
мэдээлэл өгдөг газар бол биш ээ. Цахим номын сангийн утга агуулга бол тэр хүмүүсийг асуухаас өмнө уртж өгдөг ийм номын сан. Энийг бол манай номын санчид маань бас нэлээс анзаарч явах шаардлагатай. Тэгэхээр одоо орчин үед бид бүхэн хийж байгаа тэр контентууд цахим ном хэвлэлийн бүтээгдэхүүнүүдээ ямар хэлбэрээр яаж хуургаж иргэдэд хүргэх вэ гэдгийг талаар дуран ярьсан. Тэгэхээр ер нь бол контентуудын 80% зураг, видео, GIF файл байдаг гэж байна бол үлдсэн 20% текст. За ийм байх юм бол хүмүүс тухайн контентыг маань бол одоо бүрэн гүйцэд уншиж дуусгах магадлал бол тун өндөр болж ирдэг гэж. Тэгэхээр бид бүхэн өөрсдөө энэ дэлхийд дахины одоо энэ иргэдэд хүргэх цахим контентыг, цахим номын сан үйлчлэгээ хийхэд ямар чиглэлээр одоо анхаарч ажиллах вэ гэдэг стратеги эхлээд тогтоох хэрэгтэй. За ингэсний дараагаар бид бүхний одоо цахим номын сан, цахим уншлагын талаарх ойлголтууд маань цахим уншлага үйлчлэх юм илүү үр дүнтэй болж явна гэсэн үг. За ингээд түүхэн хугацаанд бол үзэхэд бол манай номын сан, Монголын номын сангууд маань 30 жилийн хугацаанд бол маш их туршлага хоригдлуулжээ бас. Гисэн хэдий боловч яг тийм тогтвортой нэгдсэн тийм ойлголт бол төдийлөн байхгүй байна. За харин яг энэ цаг үеэс эхлээд цаашдаа бол цахим номын сангийн тухай ойлголт маань илүү өргөн дэлгэр хөгжих байхаа гэж бас бодож байна. Тэр нь аливаа нэг зүйлийг эхлэх бол маш амархан байдаг. За манайхан бол аливаа нэг зүйлийг эхлээд марцдаг. Харин тэр зүйлийг доктортой авч явах гэдэг зүйл бол бэрх байдаг. Тэгэхээр ер нь та бүгдийг энэ цахим номын сангийн талаар санаачлагаар энэхүү одоо лайв дээр санал асуулга болон одоо комент хэсгээр бичээд өөрсдийн үзэл бодлоо илэрхийлэхийг бол урьж байна. За тэгээд одоо цөмөөрөө энэ доор орж ирсэн байгаа комментуудаа үзье. За цэлмэг тэнгэр. За үндэсний номын сангийн ном зүйч саран дэлгэр маань амжилт хүссэн байна. Баярлалаа. За гол нь манай оролцож байгаа хүмүүс маань комент буюу одоо асуулт байх юм бол бичиж ирүүлээрэй. За тэгээд ерөнхийдөө цахим номын сангийн талаар нэгэнт ярьж эхэлснийх. За мөн дээрээс нь одоо Facebook Live-ийн челленж явж эхэлснийх. Энэ хүү челленжид Монголын номын сангуудын гүйцэтгэх захирал Ч Мөнх Эрдэнэийг бас цахим номын сан ба номын сангуудын хамтын ажиллагаа гэдэг сэдвээр дараагийн удаад бас энэ хүү челленжийг явуулахыг бас урьж байна. За ингээд минут маань за 20 минутаар төлөвлөсөн боловч 30 минут бол гарцсан явж байна. За ингээд та бүхэн асуух асуулт, санал бодлоо бас комментэн дээр илэрхийлж болно. За миний хувьд бол бас андуу ташаа ярьсан зүйл байх юм бол та бүхэн бас коммент дээр залруулж болно шүү. Та бүгдэд баярлалаа.